манай Баянгол дүүргийн бахархалт томоохон нэгэн бүтээн байгуулалт бол яхаар го Баянгол агро парк байгаа. Манай энэ агро паркийн даргаар одоо анхнаас нь манай ган зэрэг төлөөлөгч бол ажилласан. За 2012 онд дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч болсноос хойш бол бас энэ 2014 онд дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч тэргүүлсэн тогтоолоор Баянгол агро парк гэж байгуулга байгуулсан. За миний бас өөрийн хувь мөрөөдөл бол энэ байгууллага байгуулсанаас хойш удирдлагаар нь ирж ажилласанаас хойш энийг бас олонсын жишгт нийцсэн бас иргэдийн мань амар цугаалдаг цэцэрлэг төрөлтөнтэй дээрээс нь эко сургалтаа ийм болохыг мөрөөдөж бас энэ хүү төслийг бас удирдах ажиллаж явлаа. Манай агро парк бол 50 га газрыг одоо хамардаг. За өнөөдөр нийслэл бусад дүүргүүдэд 50 га байтугай 5 га газар ч олдохооргүй одоо битүү барьлагдсан байгаа. За өнгөрсөн хугацаанд бол бид бүхний бас хийсэн зүйлүүд маань энэ газар маань нийтдээ 6 км хашаатай болж за хүүхдүүдийн маань 320 хүүхд нэг удаа сурах боломжтой сургалтын төвөрөг маань ашиглалтанд оруулж иргэдийн бүлгээр үржилж бас ногоо тарих энэ ажлыг бас зохион байгуулах нийтдээ 32 боломжтой үйл ажиллагаа байгуулж байна. За жилдээ бол иргэд маань бол 2 удаагийн сургалтаараа сүржиж эко орчинг яаж үрдүүлэх вэ? А цаашлаад өөртөө өрхийн хэрэгцээнд ногоогоо яаж тарих вэ гэдэг зүйлийг бол маш сайн сурж байгаа. Манай ган зориг бол одоо энэ агро паркийн бүхэл энэ хөлөмжүүдийг байгуулах, за одоо энэ төлөвлөлтийг хийх, за эн чинь манайх бас гадны байгууллагуудтай хамтарч ажилладаг. Энэ бүх гадаад хамтын ажиллагааг сайжруулах дээр их олон зүйлийг хийсэн ийм одоо мөрөөдөлтэй, чадвартай ийм залуу байгаа. За манай Баянгол дүүргийн 20 дугаар хороон дээр энэ 50 га газрыг бол олон жил хөөцөлсөн эсвэл бол одоо Баянголынхаа иргэдэд болон Монгол улсын Улаанбаатар хотын иргэдэд зориулж бол энэ агро паркийг бол байгуулсан байж байгаа. Яа манай 20 дугаар хорооны засаг дарга одоо Цогтбаатарын үүрэг оройл бол энд их байгаа. Ягаад тэгэхээр энэ 50 гаага бид ч одоо алдчихгүй шиг хамгаалж авч үлдэхин тулд манай хорооны засаг дарга бол үнэхээр одоо олон жил энэ чиглэлээр одоо ажилласан, тэмцсэн энийг одоо авч үлдээд өөрөө их баяртай байдаг. За энэ байгуулагдсанаар бол манай баянголчууд болон нийслэлийн иргэдэд бол энд ногоон байгууламж болон цэцэрлэг төрөлн бол томоохон одоо арга хэмжээний төсөл хэрэгжиж байна гэж ойлгож байгаа. Цогтбаатар даргын одоо хүчин чармаалтаар бид бас энэ зөвхөн дүүрэгтэй биш нийслэлтэй энэ 50 га газрыг энэ сайхан амралт зугаалгын одоо бүс болгохоор төлөвлөж ажиллаж байгаа нь бол амжилттай хэрэгжиж байна. Манай 20 дугаар хорооны эмгтээчүүдийн зөвлөлийн даргаар амар жаргал ажилладаг. За амар жаргал маань хорооныхоо эмгтээчүүдийг энд олноор нь авчирж энэ сургалтанд бол хамруулдаг. Баянгол дүүргийн 20 дугаар хорооны эмгтээчүүдийн зөвлөлөөс агро парк маань нэгдснээс хойш хөлөмжөндөө ногоо хүнсний ногоогоо тарьж өргөтлөгсөн эмгтээчүүддээ туслах зорилттой орлуулж яадаг байгаа. Одоо болохоор эко сургалтад хүүхдүүдтэй хамруулж хөлмөр эрхлэлт сургах, мөн хашаанд хүнсний ногоогоо тарих тийм юмнууд боловсруулад манай эмгтээчүүдийн зөвлөлөөс дөрвчээс хашаанд ногоогоо тариад инжлээс хүнсээ бэлдээд эхэлж байгаа. Тэгээ бид бол бас ингээ хороо олгондоо юм хүлэмж хуваарлаад өгчдөг. За та нар эхлээд иргэддээ заахын тулд өөрсдөө эхлээд юмаа сурчгаа. Өөрсдөө эхлээд туршаад үз. Хэцүү байна уу, амархан байна уу, ямар байна гэд. Энд бол манай 20 дугаар хорооны эмгтээчүүд ирж төрөл бүрийн одоо хүнсний ногоо тарь. Уу дараа болмоор юм байна. Бид нар иргэдтэй ерөөсөө 20 дугаар хорооны хашааныхаа иргэдэд энэ ногоо тариалах юм бол өрхийн орлогод нь их нэмэртэй юм байна гэж одоо маш олон тооцоо судалгаа хийчихсэн. Ингээ энийг нь бол бид нар дүүргээс байнга одоо дэмжиж явдаг. А одоо цаашдаа бол олон бүр олон өрх айл олон эмгтээчүүдийг хамруулж тэр ногоо тариалах сургалт явуулах тийм төслүүдийг боловсруулад явж байгаа манай эмгтээчүүд. Ер нь л одоо өрхийн орлогч эмгтээчүүд бас нэлээ одоо төлөвлөдөг, зарцуулдаг. Тэгэхээр энэ яг бодиттой юмыг хийж одоо байрж авсан энэ амар жаргал манай 20 дугаар хорооны эмгтээчүүдийн зөвлөлийнх нь бол хашаанда энэ мод тарих, ногоо тарих төслийг бол амжилттай хэрэгжүүлж чадна гэдэгт бол я та итгэж байна. За би бас 2016 онд засаг даргын ажлыг авснаас хойш энэ агро парк дээр бас ирэх дуртай байдаг. Тэгээд бид энэ бүх хороондоо нэг нэг хүлэмж ингээд аваад хороон дарга нартаа одоо үүрэг өгсөн байгаа. За та нар эхлээд өөрсдөө ирээд нэг хідүүлээ.
бүлгийн ахлагчтайгаа иргэдийн бүлгтэйг ярээд ногоо тариад үзчихээ. Ямар хүндрэл байна? Иргэд маань талхад одоо боломж өгөх хамгийн өтөвтэй одоо ажиллаж байгаа нь манай 2 дугаар хорооны хэсэг дээр ариун зөл байгаа. За Баянгол агро парк байгуулагдсанаар манай хорооны иргэд бол олон сургалтанд хамрагдсан байгаа. Энэ сургалтынхаа дагуу усны ногоо тарьж өөрсдийнхөө өрхийн хэрэгцээнд хэрэглэдэг байгаа. За мөн эко сургууль байгуулагдсанаар манай сурагчид, хүүхд багчууд маань олон төрлийн сургалтанд хамрагдаж практик дадлага хийгээд өөрсдөө мод зүйлийг тарих юм бүрэн боломжтой болж байна. Цаашдаа энэ айл болгон гэртээ орон сууцны айлч бай, хашаанд байгаа айлч бай, ер нь айл болгон дотроо хүнснийхээ ногоог тариалдаг ийм төслийг хэрэгжүүлж байгаа. Одоо ийм модыг дэлгэрүүлэх гэж байгаа гэж хэлж байна. Хөдөлмөр хийж сурхсан улс орн л хөгждөг юм байна. Тэгэхээр би зүгээр халамж тараагаад өнөөдөр хөгжихгүй бол ойлгосон байгаа. Тэгээд энэ 50 га газраа өнөөдөр манай Баянгол дүүргийн энэ залуучууд авч үлдээд энд нь ийм төсөл амжилттай хэрэгжүүлж байгаа. Би бас засаг даргаар ажиллаж ирсний хувьд одоо бас улсын хөдөлмөрийн гишүүнээр ажиллаж байгааг хөвсч гисэн. Цаашдаа энэ төслүүдийг байнга дэмжиж одоо хамтарч ажиллана гэж байна.